орчин байдлаар иргэшилжүүлэх асуудал шийдэгдэх учраас бид шууд эргүүлэгчдийн улмаар шийдэх хэрэгтэй байна. Цагаан захирал газар чинь олгоцсон гэдэг бас. Үгүй олгохгүй зүгээр захирамжийн гарч ирэх арамжаагүй л байхгүй. Алтан бусл гэсэн. Нийс сондраар гэж үүдээсээ таны материал орчин төрөөсөн орон сууцыг үзүүлэх төсөний найзуулгыг нийсэн сторион дээр зөвхөн үйл ажиллагаа зогсоо. Газрын заавлыг тогтоод тусгахгээд байгаа нь өөрөө энэ төрөөсөн орон сууцыг тэнд хэрэгжүүлэх гэсэн л одоо шийдвэр гэдэг. За төслийн нийт зээлийн хугацаа бол 15 жилийн хугацаатай бид нар зээлж байгаа. Тэгээд 25 сая доллартай тааруулаад одоо эхний хэлжний блокуудыг барина. Энэ блокуудыг барихад орлогод нийцсэн үү? Өнөөгөө 25 сая доллар чинь 1200 айлаа яг бариад дуусах юм уу гэж асуудаг байхгүй. Бариад дуусна. Бүрэн төслийн нийт санхүүжилт бол 25 сая доллар. За төслийн байршил нь сонгон найрхын дүүргийн 6 дугаар хороо. Хотын одоо төвөөс 7.2 км газарт. За 1200 айлын орон сууц байхаар төлөвлөж байгаа. За хүн ам бол 2736 хүн ам хамрагдахаар. За төлөвлөгч орон сууцны давхар бол 9 давхар, 12 давхар, 15 давхар. За мөн одоо 33-аас 75 метр квадрат бүхий одоо орон сууц байна. За мөн одоо нам давхрын орон сууц бол 176 айлын одоо орон сууц байхаар. За энд одоо нийт одоо ажлын байр бол 113 ажлын байр. За төслийн санхүүжилтийн их үүсвэр бол Бүгдээрийн театрт улсын хөгжлийн банк байгаа. За урьдчилан тэзүү болон зур төсөл бол боловсруулагдсан. Хоёр талдаа бүх гэрээ хэлцэл бүгд одоо хийгдсэн байгаа. За энэ төсөл маань бүтэн хотхоноор одоо төлөвлөгдөж байгаа. Нийслэлийн орон сууцны корпорац хийсэн энэ төсөл буцаагаад энэ төслийг энэ хэрэгжилтээр нь бид нар нөхөх гэж байгаа учраас Улаанбаатар хотод юм ашигтай төсөл өнөг хоёр тэгэхэд иргэд одоо энэ орон сууцны бид нар хөтөлбөр гээд боловсруулсан хөтөлбөрөө батлуулах гэдэг өргөн барьсан байж байгаа. Иргэд эхлээд шууд орон сууцаа худалдаж авч чадахгүй иргэд эхлээд төрөөсөн орон сууцанд байж байгаа хоригдлаа бий болох хэрэгтэй байна. Энэ төрөөсөн орон сууцыг Улаанбаатар хот бодлогоор маш ихээр дэмжих хэрэгтэй байдаг. Судалгаан дээр. За энд хамрагдах бүх иргэд болвол энд хамрагдахыг хүссэн иргэд болвол нийслэлийн орон сууцны корпорацийн вэбсайт руу ороод орон сууцны мэдээллийн санд одоо өргөдлөө өгөх юм аа. Тэгээ бид бол саяхан орон сууцны мэдээллийн сантаа болсон. Энэ мэдээллийнхээ сангаар дамжуулаад одоо жил бүр одоо хичнээн иргэд яг ийм хямд өртөгтэй орон сууцанд орохыг хүсэж байна. Хичнээн иргэд төрөөсөн орон сууцанд орохыг хүсэж байна гэдээ тоо баримтаар тодорхой гарах юм аа. За маргаашнаас энэ хүмүүс чинь заа гэл очер гэдэг эхлэн дээ. Тэ? Одоо ингээд хүмүүс чинь нөгөө анхны сэтгэллэрээ анхны мэдээллээрээ шууд одоо ингээд мянган айлын төрөөсөн орон сууцны байр орхоч юм байна гэл шууд бодно. Тэгэхээр энэ мэдээлэл зөв өгөөд эн чинь дараа хавар эхлэн баригдж дуусан тэр гэсэр хөтлөн ядаж нэг намар өгөл болно шүү дээ. Тэгэхээр хүмүүсийн энийг айхтар хүлээлтийг битгий задлаарай. Шууд задлж одоо эн чинь өнөөдөр сонгууль болох гэж байгаа биш. Ажил хийх гурван жил шүү дээ. Одоо хоёр жил ахс тийм учраас сонгуулийн менежмент бол 19 он руугаа ажил хийхдээ саад болох вэ? Энэ их бол юм уу? Тэгэхээр энийг бас таад байна. Анхаарч үзээсэй гэж хүсч байна. 2013 онд Элбэгдөр жүрэнхэлэгч очоод шав тавьжээ. Тэгээ 2016 онд Батуул дарга очоод бас шав тавьсан. Хоёр удаа шав тавьсан газар. Одоо ирэх жилээс Батуул дарга шав тавих бах. Тэгээ тэрийг хамгийн гол нь ажил болгоорой гэж таавахнаас хүсмээр байна. Битээ ингээд одоо 6 жил явцсан газар шүү дээ. 2013 оноос хойш өнөөдрийг хүртэл яваад одоо шав тавиад 2-3 цай байгаа бох газрын нухад үсэх юм бол тэгэхээр энийг одоо бас нэг ажил болох талаас нь тав хүмүүс анхаараараа гэж хэлмээр байна. Дээрээс нь тэгээ танаа Носки одоо тууцын дарга бас нэлээд туршлагатай хүн байгаа энэ чиглэлээр тэр үнтэйгээ усаа зөвшөлтөж ажиллах зүйтэй байхаа л гэж бодож байна. За баярлалаа. Тэгээ амжилт төсөө ерөнхийд нь дэмжиж байна. Засаг даргын одоо өөрөө л мөрийн хөтөлбөрийн маш томоохон хэсгийг хэрэгжүүлж байгаа гэдгээ та бүхэн маань маш сайн
ойлгож ажиллахыг хүсэж байна. Иргэд маань бол бас одоо орлого бол маш багтаа иргэд хандлан да. Ер нь бол. Тэгэхээр энэ дээр бид нар угийн хатан одоо нөгөө хин эцэггүй дуглын дураахгүй ямар хөдөлбөрийг сонгох ёстой юм бэ гэдэг талаас та нар маань хандаж ажиллаарай гэж хүсэж байна. Үйл ажиллагааны нарийн төлөвлөгөө түүнтэй уялдсан одоо үр дүнгийн энэ тооцоолуудаа маш сайн гарах ийм одоо бас ажил дээр анхаарч ажиллаач гэдэг нэгдүгээр санал байна. За хоёрдугаарт нь гэр хоолын дахин төлөвлөлт, орон сууцны энэ хөтөлбөрийн бодлого шийдэл хэрэгжүүлэх арга замаа маш тодорхой болгож энэ хурал дээрээ ярьж цогцоор нь энэ асуудлыг шийдвэрлэх 12 дугаар сард багтаад бид бүр нэгдсэн бодлогоо тодорхойлж тэр шаардлагатай одоо төслийн нэгж зарим нэг төсөл одоо нэгжүүд ажил үүргэн давхцаж байгаа чиг үүргэн уйлдахгүй байгаа энэ тэнд хүч хөрөнгө тарамтж байгаа. Та сая байршлын талаар ярьж байна. Энэ байршлыг бол бид бас маш сайн ухацтай тооцохгүй бол дахиад явж явж байгаад нөгөө олон газар хүч хөрөнгө тарамтсан цаг хугацаа алдсан юм болчихгүй. Айл болох нэг дор жишг хороолол хот дүүргийг бий болох бидний нөгөө зорилго төлөвлөгөөтэйг уйлдуулж нэг оруулж ирж шийдэрэ шийдвүүлэрэ хилцээрэ гэдэг энэ асуултыг бас саналыг бүр зориуд оруулж байгаа шүү. За ингээд асуулт саналууд дууслаа. Энэ асуудлыг дэмжиа гэдэг дээр тэргүүлэгчтэйгээ саналыг авъя. За. За дэмжиа гэдэг дээр. За дэмжигдлээ. Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 18 дугаар зүйлийн 18-ийн 2-ийн Е 25 дугаар зүйлийн 25-ийн 1 заасныг тус тус үндэслэн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчтээс тогтоох нь нэг сонгон харьган дүүргийн 6 дугаар хорооны нутаг дэвсгэр ханы материал орчмын 9.2-га газарт түрээсийн орон сууцыг хөгжүүлэх төслийг хэрэгжүүлсвэ. 2. Түрээсийн орон сууцыг хөгжүүлэх төслийн хэрэгжилтийг зохион байгуулж нийслэлийн иргэдийг түрээсийн орон сууцаар хангах талаар холбогд гарах хэмжээ авч ажиллахыг нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Эс Батуултад даалгах сугаа гэсэн ийм тогтоолын төсөл байна.